UBS Listeners угаад харуулсан үзэн сугаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цайр нэвтрүүлгээр өглөө бүр та бүхэндээ шинэхэн мэдээллийг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. За, ариун эрчим бясалгалын төвийн багш Нямбаяр. За, мөн чин зая нар хүрэлцэн ирсэн байна уу? Та бүхэнд өглөөний мэнд хүргэе. За, өглөөний мэнд хүргэе. Та бүхэнд үзэгчтэй өглөөний мэнд хүргэе. За, тэгэхээр бас ариун эрчим бясалгалын төв гэхээр үзэгчт маань бас тодорхой хэмжээнд бас мэддэг болсон болоо. Тэгэхээр бас бас үзээгүй бас үзэгчтэй бас энэ бясалгалынхаа төвийн талаар бас танилцуулж өгөөч. За, манай ариун эрчим төв маань болохоор 2 жил үйл ажиллагаа явуулаа, 2 жил гарсан болж байна. За, тэгээд манайх бол танхим онлайны болон хүүхдийн ингээд 3 төрлийн сургалтууд явуулдаг, бас зөвлөгөө өгдөг. Гэхдээ сэтгэл зүйн үүднээс биш, бясалгалын үүднээс зөвлөгөө өгнө. За, тэгээд энэ ариун эрчим гэдэг манай пэйж байгаа. За, сургалт маань яг энэ UBS-ийн байрнаас явдаг. За, тэгээд пэйж маань болохоор ариун эрчимгийн өвчээр нэг энэ цэнхэр бадамжийнхаа цэцгийн зургтай байгаа. Тэр лөө ороод одоо бүх одоо контент, одоо лайв хичээлүүд байгаа. Тэрнээс маш их юм үзэж ойлгох боломжтой. Дээрээс нь өдөр болгоны өгөн постод явж байгаа. Тэрнээс бас ухаарлах боломжтой. Дээрээс нь энэ одоо утсаар холбогдоо зөвлөгөө аваа, маш сайхан бас мэдээллүүдийг сувлуулах бас боломжтой байгаа шүү. За, тэгээ бас ихэнх хүмүүс маш их танил болж байгаа, олоотой гарч байгаа. Яагаад гэвэл биднес энэ олон татамжтай гарч иж хүмүүст энэ сайн сайхны амар тайвныг, эрүүл байдлыг энэ бүгдийг л өгөх гээд байгаа. Түүнсвэл бид нар ямар нэг юм авахгүйгүй. Энэ бүгдийг л аль болох олон хүнд өгөхгүй бол манай нийгэм, манай энэ одоо монголчууд маань тий маш их одоо сэтгэл юм болон биеийн маш олон асуудалтай бай. Тийм учраас энэ бүгдээсээ биднес ангижрах хэрэгтэй. Ангижрахгүй даа яг бид нас өөрсдөө маш удаан хугацаанд бас их зовж явж байгаа. Хүмүүсийн ягаал дотроо мэдхгүй нууж явж байгаа болохоос биш. Бүгд л дотроо зовлоо. Тэ ямар ч хүн дээр очиад тааулзад үз, ямар ч бай юм те, ямар ч нэр хүндтэй хүн дээр очих ахад нэг зовлоо ярьдаг. Тэрнээс л гарахын тулд бид нас бэлтгэлийг өдөр тутмдаа хөвшүүлэх хэрэгтэй. Тэхийн тулд бид нас энийг таниулж хийж байгаа шүү. Тэгэл яг хаа мэдээч хэрэг нийгэм, за улс орон бас ингээд хөгжөөд ирэхээр тий тэрнийхээ хэмжээгээр бас тий нийгмийн одоо юу гэдэг нь стресс ихсэж дээ тий илүү их одоо юу гэдэг нь техник технологи руу бас юм хандсан иймэрхүү болоод байна л та. Тэгээд энэ дээр бас мэдээж бясалгал гэдэг зүйл бол хувь хүн өөрийгөө тий бас яг ингээд эрүүлжүүлж зөв амьдралыг хэв маягт орох юм зүйл байгаа. Тэрнээс гаднаас нь хүнийг тий ингээд шууд эрүүл олгочдөг тий тэгээ сэтгэлийн зовлонгийн шоу зүгээр олгочдөг зүйл бол биш байгаа. Тэгээд энэ дээр бас нэг асуумаар байна л да. Тэгээ одоо энэ сэтгэл зүйн одоо боловсрал гэж байна. Тэгээ энэ бас олон талтай байж магадгүй тий шинжлэх ухаанаар, эмнэлгээр тий одоо юу тий шашнаар гээд олон янз байна л да. Тэгээ энийг бас одоо бас үзэгчтэй бас зүгээр энгийн зүйлээр бас ойлгуулах нь зөв юм болов гэж бодлоо л да. Тэгээ хитрхийн одоо юу тий бясалгал мэдээч хэрэг бас нэгэн зүйлийн одоо өөрийгөө одоо юу гэдэг нь соёон гээгэрүүлэх тийм зүйл байгаа л да. Тэгээд энэ нас одоо сүнслэг зүйлтэй холбоотой ч гэдэг юм уу тийм янз бүр байгаа л да. Тэгээд үзэгчт маань бас яг одоо ойлгох тал дээр хялбар аргаар тийм зав хүн болгон мэдээч хэрэг соёон гээгэрчээг байгаа л да. Тийм мэдээч хэрэг энэ олон хүн амын дотор энийг бас жоохон юм гоё хялбар аргаар тийм ойлгомжтой яг яагаад энэ бясалгалыг хийх ёстой, яг юунаас ангижрах ёстой юм тийм бид бүхэн юунд зовоод амьдраад байгаа юм гэдэг тал дээр бас. За, тэгэхээр сэтгэл зүйн боловсрал. За, бид бүгд ямар ч сэтгэл зүйн боловсрал огт байхгүй. Байхгүй учраас л өөрөө удирч чадахгүй. Тэгэхээр мэдээж таны төрөний хэлдэг шиг бидний сэтгэл зүйн боловсрал маш их хүчин зүйл. Одоо гэр бүл, эцэг эх, тэ бүр ген, удам гэж цаашаа бүр явна, тэ. Ингээд сүнслэг байдлууд нийгэм биднес нөлөөлж байна. Хажуу авирах хүмүүс ингээд энэ сэтгэл зүй гэдэг мань өөрөө маш их талд өвчин. Гадна талдаа зөв зүгээр явж байтал дотор асар хэцүү зүйлийг мэдэрч ингэж явж байж туулж явж байдаг. Хүн болгон өөрөө өштэй гэсэн. Амьдралыг хэцүү зүйлийг туулаа явж байгаа. А энэ сэтгэл зүй мань халдварлагдав. Халдварт өвчин байхгүй. Биднес энийг зүгээр л ингээд сэтгэл зүй өө заа цагийг ярилгээл нэг ингээд үл тоомсролт үгүй. Хамгийн чухал, хамгийн их хувийг эзэлдэг зүйл хүний сэтгэл зүй буюу хүний бие махбодээс бүх байгаа байдлаас 90% сэтгэл зүй хариуцдаг. Тэгвэл яг бид нар юм болгон сэтгэл зүйгээр хандж байгаа. Тэгвэл ерөөсөл зовлон гэдэг чинь биднийс дотор сэтгэлд байгаа зүйл байхгүй. Тэгэхээр бид нас жаргалыгч гадна сайгаал зовлонгч тэрч болохгүй, энэ ч болохгүй гэж гадаа гшаа ингээл түлхээл бусдруудлгээд байдаг. Үгүй. Бүх зовлонгийн шалтгаан сэтгэл байхгүй. Яг бол та аяг кофе уусан ч энэ сэтгэлээрээ ханддаг.
энэ ямар бай тааш тавина таагүй нөө тэ а сэтгэл дондор охом л таагүй а сэтгэл сайхан бохол юу ч хийдэж явсан гой санагддаг ямар ч тоо сонссон гой а сэтгэл жоохон юм тавгүй байх бол энэ дон муха энэ дон гой энэ дон гой нэгтэй ангилж эхэлдэг а ангилхгүй хөө шууд бүгдийг мэдэрч болдог байхгүй а тэгэхээр ерөөсөө энэ сэтгэл зүйн боловсрал гэдэг нь өөрлөөгөө чиглэж өөрийн дотоодхыг л удирдахыг хэлж байна. Биднес өөрийгөө бодлоо удирч чаддгүй, мэдрэмжээ, анхаарлаа удирч чаддгүй, тэ? Ийм учраас л нэг буруу тавтамж, буруу үйлдэлүүдийг, буруу одоо энерги муу тавтамжуудыг асар их гэж өөрөөсөө гаргаж явж байгаа. А тэр маань болохоо биднес хүсэндээ ч гаргаад байгаа юм биш. Энэ та өөрөө хүн болон зовхыг хүсэхгүй шүү. Тэгвэл яагаад энэ муу ямийг танаас өөрөөс гараад ээ? Энэ дадал сувчлаар буюу автоматар ингэж танаас гарч энэ үлдэгч явж байгаа. Тэгээд нөгөө нэг яах вэ? Муу татамжны эрг татамжаас ихсээд ирэхээр биднес зовоод байгаа. Яагаад гэвэл мууг л өдрө болон давтаад шүү. Муу бодлоо, муу айс гаргана, муу үг хэлнэ дээ. Тэгэл муу үйлдэл хийнэ гэд муу үнтэй хайрцна. Ингэсээр ижаад ихсээр ижаад энэ өөрөө тэнцвэргүй болчихлоо гаш шин. Тэгэхээр яах вэ? Өөрийн биднес энэ зүрх сэтгэлийг картаа эзэмдэж одоо удирдах чиглүүлж чадахгүй буюу татал зуршлаар тэр муу зүйлсүүдийг олон дахин татамжтай хийгээл зовлонгоо улам бүр хэсгээд байгаа. Хэдий ч нэ давтан төдий ч нэ муу зүйл ч өгч орно. Тэр эсрэгээр нь одоо биднес яг сэтгэлзүү те сэтгэлзүү гэж юу вэ гэхээр эсвэл өөртөөгоо эерэг татамжтайг олон дахин хий, эерэг зүйлсийг олон үлдээ те олон эерэг юм бодё. Аа тэгээд өөрийнхөө энэ энерги ухамсар те энэ анхаарал төвлөрөл эдрийг удирдах бол юм. Аа ингээд л амар амгалан зүгээр л хааж байхгүй зөвхөн энчээ зүгээр л ингээд санал дээр сууж явах таны дотор мэдрэгддэг зүйл. Аа тэгээд ингээд өөрийгөө эерэг сайхан болгоод ирэхээр яг энэ чинь бас халдвар л. Хүрээлэлтэй те. Гэл эерэг нэрхтүү хажуу хүнтэй шууд ингээд нөлөөлж ирэх. Хажуудны хүн стресс тэгээд шууд дагаал стресс. Бүгд ялгаагүй би нэг гээгэрчээ яриад байгаа юм биш. Бүгд юм. А тиймээ би нэг мэдээд байгаа хгүй. Бислгаад өөрлөгөө чиглээд үйлдэл эхэлсэн учраас би ийм алдаа төвтгэлтэй байна гэдгийг мэдээд засгаж оролцож байгаа. А тэгэхэд ихэнх хүмүүс мэдэхгүй явж байгаа хгүй. Өөрөө юу хийгээд байна? Ямар буруу байна те? Өөрт нь ямар буруу байхгүй те. Нөгөө те. Бүх хүмүүс бостроо чигдэв. Өө төрөл буруу, хоолгүй хамжих нь хүртэл баг төрөл буруу. Биднес өөрсдөө энэ бүхтийг бүтээсэн байхгүй. Энэ бүгдийг биднес хийгээ явж байгаа учраас энэ нийгэм ийм их та ийм замбраагүй, ийм их стресстэй, ийм их өвчин зовлонтой ингэ байгаа. Тэгэхээр энийг өөрчлөхийн тулд хүн болгон дор бүрнийхээ өөрийнхөө сэтгэл зүгэл өөрчлөл. Тэгэхээр зарим нэг бяцлал юм ааш юм уу? Зарим хүмүүс тэгдэг. Бяцлал маань монголчууд ихэсгүй. Бяцлал битгий хий те. Бяцлал ингээд хүн юу ч бодолгүй сэтгэвэлхгүй ингээл те. Аа ингээл амин хавай хчигээл өөрөө ингээд юм. Тийм гэж ойлгоо. Энэ бол зүгээр л нэг ухамсарын төвшин муу ч юм уу, аливаа зүйлийн утга учрыг ойлгоогүй хүн л гэж байна. Бислэх ёстой. Бүх хүн бислэл үеийн үед бислэхсаар ирсэн. Аа тэгээд яг уу амин хуваагчтай тул зүйл биш. Энэ өөрөө ингээд гоё болоод ирэхээр иргэн тойронд та иргэр нөлөөлөд ирт. Хажууд хүний өртлөө имжлэх боломжтой. Яг үл энэ аура гэдэг асар хүчтэй зүйл үүдэг. Би энэ өндөр авраатай байхад хажууд сууж байгаа хүчтэй хүний би хангаж байдаг. Зүрх хилээгөө те тэр хүн заагаа гөмөртлөөсөө л хангаж байна. Энерги. Энергитэн шууд тайвширч эхэлдэг. А та өөрөө л ийм стресстэй, ууртай, тэг өвчин зовлонтой, гомдломхай юм байл хажууд хүн чинь таны тагаал ингэж эхэлдэг байхгүй. Тэгэхээр юу юм чи амин хувь хчээд л зүйл биш үү? Өөрөө застмаар хажууд хүний өртөл хамар тайван байх боломжтой. Хажууд хан гээ зөксөхгүй цаашаагаа ажлын хүмүүс байна уу те? Хамт олон байна. Аав ээж ахトゥ зөндөө өмгс найзууд. Сая таны ярианаас нэг хоёр зүйлийг онцлж сонслоо л да. Нэг нь болохоор яг одоо сэтгэл зүгээ удирдах чадахгүй байгаа бидний яг энэ одоо тэг зүйл дээр юу вэ гэхээр тэр хөгжим гэж яг хэллээ л дээ. Тэг тухайн үед сонсож байгаа хөгжим яг тэр үеийнхаа мэдрэмжээр үлдчихдэг тий. Одоо яг өнөөдөр аягүй гоё яж итэл тэр хөгжмийг сонсоход дараа нь тэр хөгжмийг сонсоход яг тэр үйл явдал бодогддог. Аа өнөөдөр би сэтгэл зүй дээр маш муу ингээ тэг муухай байх юм бол сонсон тэр хөгжим яг тэр үүрээ тогтоо үлдчихдэг тий. Энд тэгэхээр яг сэтгэл зүгээ өөрө удирдах чадахгүй тэрэн дээр яг ингээд үлдээгээд байна л да. Тий тэгээ нэг нь болохоор яг одоо юу гэдэг өөрсдөө энэ зүйлийг мэдрэхгүй бусдад яг ингээд тий нэлцаагаад байдаг. Тий энэ бол миний л асуудал байгаа байхгүй юу? Ер нь бол тий одоо яг хүмүүс нөгөө нэг буруу хүлээх дурггүй тий юу гэдэг яг л одоо биш надаас биш л гэдэг ийм байгаад байгаа шүү дээ. Тий энэ нь юу вэ гэхээр одоо таны хувьд бол өөрөө мэдэрсэн зүйлээл бусдад ингээд хүрх гээд тийм ийм биш шүү. Энэ гэгэрсэн хүмүүс ч гэсэн тийм ерөнхийдөө одоо тийм
байдаг гэж ойлгодог л да ер нь бол тий төрүүлээд мэдэрсэн амьдралын утга учирыг төрүүлээд мэдэрсэн. Тэгээд хүмүүст ийм замаар явал ингэж амьдрнаа. Яаж жаргал нь энэ шүү гэдгийг хилээд идэг юм шиг санагддаг л да. Яг нь төрүүлээд ухаараад ухамсарлалцсан гэсэн үг. Аа тэгээд ингээд хэлэхээр нөгөө нэг зарим хүний муу гшүүд би хэлдэг байхгүй. Муугаа мэдэх ёстой. Муугийн хэллэгээ та нэг муу хүн таныг ингээд тий тэрээ ингээд энэ муу намайг одоо ингээд үгүй хадчихжээ ч юм ингээд ийм утгаар бити хүлээж авах гэж хүсэжээ. Яг нь хүн болгоо өөрийнхөө мууг мэдчихээс засах боломжтой байдаг. Тэгэхээр тэрийг аль хэдийн бяцлал хийдэг хүмүүс өөрөө ухаараад ухамсарлаад ингээд хүмүүст хэлэхээр нэг жоохон хэцүү юм ад үзэгт гэдэг. Бүхэл хүн тэр хүнийг дайртал чинглээ тэглээ начаста худлаа тий юу гэдэг нь илтгэр дамжлахгүй. Түн энэ ухамсарын төвчнөөс л хараад байгаа байхгүй. Энд чинь ирээд харах юм бол үгүй юм биш юм шиг гэж бодогдохоор тийм байдаг. А тэгээд түрүүний таны бас асуусан хөгжим гэдэг. Энэ бол өнгөрснөө тавьж явуулахгүй байгаа гэж шинж. Тэр хөгжим аль хэдийн өнгөрсөнд бодогдсон сонсогдсон тийм үү? Тэр үед хэцүү байсан байж болно. Гэхдээ одоо тийм биш шүү дээ. Тэгэхээр тэрийг ингээд буцаас сонсоход яагаад шууд ийм гонхтой болж байна? Тэгэхээр ерөөсөө тэр өнгөрсний таагүй дурсамжуудыг орхиж тавьж явуулж сураагүй байна. Өнгөрсөнд нь үлдээхгүй тэрийг ингээд зурч чад байх гэсэн. Тэгээ нөгөө нэг энэ дурсамжийг сэтрэх юу л вэ? Тэр л тэрийг өдөөгд. Тэгэл буцаал яг өнгөрснөөрөө одоогоо анзаргалгүй болгочиход байна гэсэн. Тэгвэл яаж амьдралыг анзаралтаар мэдэрхүү гэвэл яг одоо цагтаа оршиж хорн бүгдийг дуу байна юу байна тэрийг бүх яг байгаагаар нь одоо мэдэрх. Тэгээ ингэснээр та юунаас ч үйдэхгүй юуч таньд гонхтой санагдахгүй. Хааж ийсэн зүгээр л энгийн нөхцөлдэйсэн ч анзаргалыг мэдэрнэ. Энэ бол одоо цаг. Тэгэхээр ингэж биднес одоо цаг руу өөрийнхөө анхаарал төвлөрөл энэ мэдрэмж бүх юм өдөртөж авчирч явах хэрэгтэй. Энд байхгүй бод. Энд байхгүй. Тинчээ байгаад байна. Өнгөрсөн 2 цагийн өмнө тий 1 цагийн дараа биднес анхаарал ингээд явчаад байгаа байхгүй. Тэгээд тэр нөгөө эрчим энерги бас нөлөөлдөг гэдэг бас их чухал санагдлаа. Тэ сайн энергитэй гэвэл мэдээ сайнэр муу энерги яалтчгүй муугаар нөлөөлдөг. Тэ би өөрийн яг энэ одоо муха мэдрэмжтэй байгаа ч юм ууртай байгаа үедээ ямар нэгэн хүнтэй харилцахдаа нөгөө хүнтэй яг ингээд ууралдаг тий эндээс авсан мэдрэмж ийшээ өгөө ингээд тойроо явчихдаг тий тэгээ энэ яг ингээд тухайн үедээ авсан уур уцаараа ч юм уу тий бас яг ингээд цэглэхгүй болвол тий яг тэндээ явахгүй болч гэдэг юм уу тий тэгэхээр бусад дайгуу муха нөлөөлж юм л та тий яг үнэ тэгэхээр бид бүхэн одоо жишээ нь ажил дээрээ байлаа гэхдээ хин нэгэнд загнууллаа, дарагдаа загнууллаа ч гэдэг юм уу, энийг тэгсэнгүү, энийг ингэсэнгүү гэдэг ингээд. Тэгэхэд тэр нэг стресс энерги ингээд хүлээж аваад тэгээд тэр энерги буцаагаад ингээд өөрөө цэвэрлэх ч юм уу, эсвэл гоё дуу сонсох гэдэг юм уу, эсвэл амьсгал дээрээ төвлөрч ингээд бислгах гэдэг юм уу, эсвэл агаар салхинд гарахдаа өөрөөг нь хэсэг хугацаанд чагнаад те би яг яагаад энэ зүйл дээр ингээд уурлаад байна вэ те энэ мэдээг сонсоод би яагаад уурлаад байна гэдэг ингээд бодож үзэх хэрэгтэй юм бэл яагаад гэвэл тэр нэг нөхцөл байдал хин нэг нь загинсан хин нэг нь зандарсан гэхээс илүүтэйгээр таны дотоодод ямар нэг юм сэтгэлийн шарах байгаад байгаа учраас тэр зүйл дээр зүгээр өнгөж өдөөгдөж ингэж гарч ирдэг юм биш. Жишээлх юм бол намайг хин нэгэн чиис дарчаагүй шүү, чи өөртөө өөртөө шүү, чи энийг ингэж хийхгүй яасан бэ ч гэдэг юм уу. Тийм байдлаар хилээд би тэрэнд имзгэлж байхаан бол миний дотоодод баг насанда авсан шарах ч гэдэг юм уу те. Хин нэгнэр те. Тийм дотоод ийм хүүхдийн шарах байгаа учраас тэр асуудал дээр ингэж сөхөгдөж гарч ирдэг. А энэ зүйл нь болохоор тэр хүн муудаа, таныг муусандаа биш. А ягаад гэвэл та тэрийг эерэг байдлаар хүлээгээд авах юм бол аа эн чинь миний дотор байгаа нэг сэтгэлийн тийм үүсвэрийг хөндөд ирсэн юм биш үү харин чи би энэ талархах хэстэй байна харин би энэ асуудал дээрээ ингэж ажиллах хэрэгтэй юм байна өөрийгөө би аргадж тайвшруулж өөр дээрээ ажиглаж те ухамсарлаж энэ дотоод мэдрэмжээ ингэж хөгжүүлэх хэрэгтэй юм гэдгийг бид бүхэн одоо ингэж таньж мэд хэрэгтэй гэсэн үг гэр бүлийн харилцаанд гэсэндээ тийм яг ингээд ажил дээр таагүй байж байгаад ч юм уу тийм хин нэгнээс таагүй байж байгаа л гэртээ очивол гэрийнхөө хүнд тийм бас ингээд уураа гаргадаг ч юм уу тийм ийм тохиолдлууд энэ цаашаа ингээд үр хүүхдгээ ингээд явчихжээ тийм тийм энэ дээр бас яг одоо түр хэлэлтээ тийм ингээд яг өөрсдөө эхлээд бодоо тийм бяцлах хэрэгтэй тийм тэгжээж бас өөрийгөө анагаана гэсэн үг шүү дээ тийм чинь буцаагаад нөгөө энэ авсан мэдрэмжүүдээ цааш нь ингээд дамжуулаад явах биш өөрөө тэрийг анагаагаад бас явах нь маш зүй юм аа. За. Тэгэхээр саяны таны асуусан асуултан дээр нэг маш тодорхой хариулт нь хэлье. Тэгэхээр биднес энэ ажил дээр байна уу, гадуур явсан байна уу, стресс өчөөд хайртай хүмүүстэй л харагдав.
хамгийн ойр дотны хамгийн хайртай хүмүүстэй л гаргадаг. Гэхдээ ууланд гарахыг хүсээгүй. Тэгтвэр л хүсээгүй мөртөөсөө хүсвж хясна гэдэг шиг гаргачихад байдаг. Өөр хэрэггүй. Тэ хичнээн дэвтсэн ч болдгүй ингээл цул гаргачих. Яг тэгвэл хайртай юм чи. Хайртай бол хайр зөвхөн зөвлнөр ил. Үлээж аавна гэж боддог тий. Тийм угсаал эднес ингээд надтай хамт байх юм чи үлээж аав. Миний л юунууд гээ ойр дотны байдлаар хандчих шít. Огт танихгүй хүн техгүй. Угаасаа хинч техгүй. А тэгэхээр хайртай хүмүүстэй гаргадаг. Тэр нь амар хэцүү. А тэгвэл энийг яах хэвээр вэ? За тэгвэл энийг цэвэрлэх хэвээр. Энд чи стресстэй. Энийг цэвэрлчээд гэрэл хоор. Цэвэрлчээд. Тийм учраас л өдөр болгон бэлслэг гэдэг чинь энэ аахгүй. Өнөөдөр энд чи стресстэй та гаргана. Дарахгүй. Дарсан учраас гэрч чи очоод нэг жоохон юм дээр маргаал шууд гарч ирчээд байгаа байхгүй. Энд чи өдөөгөөд юм гэсэн үг тийм. Танай нэг нөхөр ч юм уу хүүхэд ч юм уу тийм та стресчээд одоо шилбэл гэрчтэй очлоо. Тэгэхэд эн чинь ингээ дарагдсан байхгүй та ингээ байрцсан дарцсан ингээ гэрте орж байгаа. Тэгэхэд нэг муу жоохон хэцүү үглэхэд л шууд уурч уурч байгаа болохгүй. Яаж юм? Энэ дотор байгаа асуудлыг тэр хүн зүгээр л ганцхан үгээр өдөөж байгаа байхгүй. Хэрвээ тэ таны дотор тэр асуудал байхгүй гэрте орсон бол яах вэ? Нэг үг хэлэхэд тооч тэр үг зүгээр л ингийн санагдана. Яагаад ингийн биш вэ гэхээр л байна. Тэгэхээр энийг биднес таслал сурах өнгөрснөө тавьж явуулах те ажил энчээ болсон бүх юм энчээ нь орхиж өөрийгөө өдөртөд сурна гэсэн үг. Тийм учраас л өдөр болсон татуулж бяцлахж төвлөрч хийснээр та яг уу энчээний багта яг энчээ л гэдэг. Гэртээ багта энэ ажил те энэ стресс бүгдийг нь орхиж сурдаг болчихдог. Өөрөөсөө таслал сурдаг. Таслах нь чухал. Нэг бодол ороод ирлээ тэрийг таслахгүй бол цаашаа өргөжлөл явчихдаг. Түмэн бодол утсан юм гэдгийг сууж тас нэг тасалчихад тэр бодлоо хэвч төрдгөө төрсөн ч танд нөлөөлж чаддаггүй байхгүй. Тийм учраас хаана байна те гадуур яваад стресс энэ байгаа тэгнүү гэрт байгаа тэгнүү энэ бүгдийнхаа хүн өөрөө ангааж та түр өөрөө ангаа гэсэн те яг тэр чинь өөрийгөө сэтгэл зүгээ цэвэрлээд энэ муу энергиудээ гадагшлуулаад те уур уцаар байл энийг гоё ингэж тайвшруулаад илүү эрэг болгоод гэрт л орох шээ. Тэгвэл хайртай хүмүүстэй бид бас тийм хатуу хандахгүй байхгүй. Төрөн бас манай чин цай багш маань хэлсэн л тэ нөгөө эмзэг тэ нөгөө баг насандаа ямар нэгэн эмзэг ярих тийм гоо тэр бас нэг юм гэд бодогдлоо тэ хүмүүс наад чи ингээ илчгэр амар эмзэгтэй эсвэл наа чи айгу эмзэг гэл ярьдэж тийм тэ энэ дээр яг тэр хариулт байх шиг юм л да тухайн хүн ямар нэгэн байдлаас нэг юм хүлээж аваа шахтаа байж байгаа тийм тэгээд тэр юмыг хэлэхэд яг эмзэгэлдэг байхгүй тийм хүүхэд ялангуяа тэр баг насандаа хүүхдийг яагаад баг насанд нь хайрлж өсөхгүй гэдэг чинь л тэр байгаад байна л та тий. Ялангуяа хүүхдүүд болохоор 25 нас хүртлээ гэж би сонсч ирсэн юм байна. 25 нас хүртлээ тэр хүүхдийн тархины бүтц маань хөгжил маань ингээ явагддаг. Тэр өсөр насн дээр бол ерөнхийдөө сайн юмыг унхаж тунхажтай ойлгож чадаагүй тийм насн дээрээ байдаг болохоор тархинь боловсрж л байгаа үйл явц те. Яг бид нар шиг нас биед хүрсэн хүнийх шиг тархины үйл ажиллагаа сэтгэл мэдрэмж нь бол тийм ихээр ингэж те аливаа нэг асуудалд ингэж нухацтай хандахгүй гэсэн. А гэтэл хүүхэд өөрөө өөр дээрээ ажиллаад энэ зүрхэн дээрээ оршоод өөрийнхөө энерг аврал талбайг ингэж томсгоод тэгээд оюун бодол санаагаа ингэж цэгцтэй байлгаад энергийн хурдууд дээрээ ингэж ажиллаад илүү зүн сувь мэдрэмжийнхаа энэ хурдууд дээрээ ингэж ажиллаж икснээрээ би яг ямар цаашаа юу хийх вэ те юу хийвэл надад илүү амжилттай байх вэ? Би яавал илүү тайван амгалан байх вэ? Яавал илүү одоо хүлээцтэй, төвчээртэй хүнийг ойлгодог, тийм ээ? Талархдаг, хайрладаг, хэн нэгэн янз бүрээр сөргөөр үгээр хилцэн ч гэсэн тэр мэдрэмжийг маш хурдцтайгаар цэвэрж сурах вэ гэхээр ерөөсө төвлөрөл бясалгалыг өөртөө ингээ тийм өдөр өдөрт баг багаар ингээ хийгээл хахад тэр төвлөрөл маань баг багаар өдөрт нэмэгдээл яваад байна гэсэн үг. Ингээх тоолондоо тэр ажиглах ухаарах хавцтай бид нар маш олон зүйлүүдийг ингэж өөртөө ингэж авсан байдаг гэсэн үг. Жишээ нь бясалгал хийсний дараа илүү тайван болдог. Тайван байх үедээ бид нар өө ин ямар гоё өнгөтэй байшин бай тэ. Энэ ямар гоё хээ угалзаар хийгээв. Аа ингэж хийвэл бас энэ бол бас шинэлэг санаа юм биш үү. Тэгвэл би энэ аргыг тэ өөрийнхөө хичээл дээрээ өөрийнхөө энэ сэтгэн бодох чадвар илүү энэ логик сэтгэлгээ энэ байдлаа улам илүү хөгжүүлж болох юм байна штэ гэдэг талаас ингэж авч үзэж болдог гэсэн үг. Тэгэхээр энэ бол бүтээлч байдлыг нэмэгдүүлэх за мөн дээрээс нь тайвшрах, амрах, бусдад илүү таатай тэр сайхан сэтгэлийг төрүүлэх те
цаашлаад бүр их энэ болцолгүй хайр, тэгээд энэ их орно хайрлах хайр, байгаль дэлхийгээ хайрлах хайр гэдээ маш олон өргөн дэлгэр болох боломжтой гэсэн юм хэлий. Тэгэхээр нөгөө ингээд ажиглаад хад ингээд байгаль дэлхий дээр гараад ингээд оо зайсан руу ингээд агаар сэрхэнд гарлаа ч гэдэг юм ингээд явахад зарим өсвөр насны хүмүүсийг ажиглаад хад ингээд зарим гэдсэн бол хого хайчдаг ч юм уу те. Энэ болохоор бол тухайн хүүхдээ бас л нөгөө ухамсарын төвшин маань ингээд болоог байна л гэсэн үг гэдэг. Тэгвэл бэлсгал хийж ажиглаж гиснэр өө би чи яага ингээд хог хаях гэдэг нэ хайсан хогийг маань хэн нэг л ингээд хөрхий цэвэрлэн гэдэг энэ ухамсар сэтгэл зүй өөрт нь ингээд сууж эхэлдэг гэсэн үг. Ажиглалт ухамсарлах тэр төвлөрлөөр гэсэн үг. Тэгэхээр бясалгал хүн болгон хийх хэрэгтэй гэсэн үг. Яг одоо нөгөө бясалгаад яг тэгээ нөгөө төвлөрөөд ирэхээр бас орчин тойрныг анзаардаг болдог байна шүү дээ. Мэдээ тийм машинаар явж байгаа л энэ тийм байд юм ээ. Хүн нэг яруу сандруу тэг ингээд бүхэндэлтэй хахад тэр зүйлийг юу ч хардгүй шүү дээ. Тэг яг ингээд очихж байгаа тэгээ юу гэдэг нөгөө цэгээ яг бодоолт тийшээ л очно гэдэг юм. Иргэн тойронд чинь гой зүйлөө зөндөө байж штэ тий. Энийг бас яг ингээд мэдэрдэг болох нь штэ хүн яг одоо тайван байснараа. Аа. Төрний бас хэлсэн дээр хүүхдийн шарах гэсэн тий. Энэ болохоор бид нас бүгд хүүхд насандаа шарах авчдаг. Юмыг шууд хүлээж авдаг учраас шархалдаг байхгүй. Аа тэгвэл энэ шарах маань амьдралын турш бүх юм дээр нөлөөлж явдаг. Та бүх хүмүүс зовлонтой гэдэг гаан хүмүүс хүүхэд байхдаа шархацсан байдаг. Ирээд зөвлөгөө авах нь бяцхал хийх нь дандаа хүүхэд байхдаа гэсэн. Хүүхэд байхад би ингэж гомдж байсан, ингэж айсан, аав намаа гэсэн. Ээж намаа гэсэн гэдэг ингээд иймэрхүү байдаг байдаг. Тэгээд яг нэг гомдол авчихаар бүх юм дээр амжилттай гомдоо явуулчихдаг болчихдог. Тэгэхэр ингээд яагаад өдөр болгон зовлонтой санагдаад нэхэр тэр шарахыг л эдгэх хэрэгтэй. Тэрийг л ангаахгүй үндсийн таслахгүй бол тэр чинь гээд үйлдвэрлээд шүү дээ. Өдөр болгон гомдоод шүү дээ. Тэгвэл тэрийг те яг нэг л болоод өнгөрцөн. Тэр их хизээч ингэж болоогүй юм шиг болгож болохгүй. Тэгтээ зүгээр энгийн болгож эдгэж болдог байхгүй. Сорин байна. Тэгтээ хөндөр биш болгож болдог гэсэн. Тэгвэл тэрийг ийм болгоцноор яг өнөөдөр байгаа зовлонгоч харилтыг харилтгийн маа биднес зүгээр л ийм хүнд мэдрэмжтэй угаасаа л ийм хитцэн ингэж явах хэрэгтэй гэж бодчих. Чаа өөрөө жаад шүү. Тэг чаа өөрөө хүнд байгаа зүгээр. Яагаад хүнд амьдрал хүнд гэдэг аа. Сэтгэлийн ачааг л хэлж байгаа. Түүнээс бол нэг шууд ат юм өөрөө яваад байгаа биш. Энэ сэтгэлийн ачааг хөнгөлөөд ирэхээр яах вэ? Одоо энэ цэцгийг анзаарах таны дөрөвний хэлсэнтэй анзаарах сөхөт байлд. Тэгэхгүй л ингээд юм яах юм. Би бол хэцүү үедээ ингэдэг гэсэн. Кино үзэн тий. Киноны гоё дээр төглөл өө ингээд ингэж чаддггүй. Гэхдээ л энэ ч нэг ингээд бодогдоол. Тэрнийг юу болоод ийч гэж мэдэх сөхөө гэд. Яг энтэй адилхан. Иргэн тойронд ад жаргалтай зүйл дүүрэн байгаа. Тэгэхэд хүн яах вэ гэхээр хамгийн анхаарал зовлон дээр төвлөрөө яваад ахаар л тэр ад жаргалыг олж харддаг байхгүй. Тэгвэл энэ зовлон яах юм? Зүгээр ингээ орхичих юм. Үгүй энэ зовлон засах хэвээр. Засаад хөнгөлөө цэвэрлээ те ангаагаад ирэхээр та ингээ сулраад гоё их л. Сулраад гоё чөлөөтэй болоод иргэн тойрны анзаарах, ажиглах сөхөөтэй болоод тэрнээс энэ нэг кофенаас гоёыг мэдрэх сөхөөтэй болдог. Энэ зовлон мэдрэгдээд хэцүү юм мэдрэгдээд тахт чиний гоё юм уугаад идсэн чи хэцүү мэдрэгдээд идэх байхгүй юу? Ерөөсөө тэр хэрэглэх гоё байна уу? Хамаагүй. Энийг мэдрэхийг хүсвэл эхлээд энэ тодорхой. Тэр зовлонгоо тэцэгцлэх ёстой. Бүгд монголчууд тэр аяар. Тэгвэл би нэг орж ирчихэл зовлон яриад байгаа юм биш. Үнэн. Тий, бодит. Энэ байхад зүйл нь үнэн байхгүй юу? Энийгээ зөвөл хөлийн зөвшөөр. Хөлийн зөвшөөрөх өөрөө өмөрөөд байгаа бол хэцээч оо би тийм биш оо би ингээ го би надаас бүхэл юм тэрнээс олсон гэж яаж хэзээч хүн засарахгүй нөгөө нэг буруу юм а тавтаад юм гэсэн хөөрөө мэдхгүй а хүлэн зөвшөөрсөн цагаас эхлээл тавтаха болдог шууд зөксөөд эхэлдэ одоо би ууртай гэдэг хүлэн зөвшөөрлөө тий а би тэгвэл өнөөдрөөс оо би ч нэр уурлах гэж шнийг нэр боли өнөөдөр а яг уурлах гэж гүт за тайвшрий ингээд өөрчлөөд идэх болчтой байхгүй төрлөө өөрчлөө төрлөө өөрчлөө муу юм төрлөө өөрчлөө төрлөө өөрчлөө ингээсээр хэцэд өөрчлөлт тогтсон нь яг муу нь хорогдвол гэдэг хэрэггүй. Яг л тэрэн дэх ачаал бүгд л өгч тавтахгүй байгаа учраас. Сайнны харин өөрчлөлт бий болгоод тавтаад байгаа хаар яг нь сайн хөгжөөд та бүр гоё амраа бол. Тэгээд ингэж л багваар өөрчлөл. Сэтгэл зүйн одоо юу гэдэг нэг хүнд ачаа гэхээр бас хүмүүс ойлгохгүй байх л та. Тэг зүгээр юу нь ойлгохгүй ч яг байдаг ба. Ачаа өөрхөр ингээл нэг тэг хэцүү толгой дүүрэл гэдэг юм уу тийм энэ чинь бас яг ачаа байгаа хөөхгүй тийм бодлоороо хүн өөрийнхөө бүх бие сэтгэлдээ юм нөгөө ачааллыг өгөөд шүү дээ тийм энийгээ бол өөрөө ангаах хэрэгтэй гадны зүйлээс заавал ингээл тийм гинт нэг юм чи имчлээл тийм массаж хийгээл зүгээр болчдөг зүйл бол биш байгаа шүү дээ тийм
энэ чинь өөрө бодол гэдэг энэ далд ухамсараар имжлэх ёстой зүйл байгаа байхгүй тийм. Энэ бүгд сэтгэлийн ачаа гаргаж байгаа үндсэн таны тархин дотор зүрх сэтгэл дотор л байгаа байхгүй. Энийн үндсийг өөрчлөхгүй бол тэнд очиж байраа хэлгээд л энэ тавч зөвлөгөө аваа тэнд очиж имжлүүлээд нэмэргүй. Яг нь нэмэртэй. Нэмэргүй биш. Нэмэртэй. Тодорхой хэмжээгээр сэргэн тэ барай хэлэхэд ингээ бие организм одоо ингэж гонгилчтэй болно. Нэрийг урсгаж хөрөөдөг. Тэгтээ. Тэрнээс дөнгөж гараад буцаал нөгөөхөө бод. Тэгэл ялгаагүй ингээл үйлдвэрлэв. Сургалтын талаар бас асуумаар санагдчихлээ. Бичлэлийн одоо яг ингээд хүн мэдээж бас нэг юм тодорхой хэмжээнд удирдах явж ийж хөвшүүлэх хэрэгтэй болно л та. Тэг. Үүн дээр бас яг одоо юу гэдгийг түрүүн хүүхдүүдийн бас юу сургалт явдаг байгаа шүү, тий. Хүүхэд том хүн хоёрын яг одоо хугацаа нь тий яг одоо өөрийнхөө бяцлагаад ингээд ойлгоод ингээд ирэх хугацаа юу нэр үед юм бол хүүхэд арай хурдан байдсан бол гэж боддог талаа л та. Яг үнэ. Хүүхэд бол ер нь нэг эхний 7 хоногоос эрс мэдэгдэд өндгий. Нэг 5 хоног, 4-5 хоног явахад бол ингээд илүү төвчээртэй сууж сурдаг, илүү амьсгалаа зөв авч гаргах, тэг энерги илүүтэй энерги гэдэг талаар илүү дэлгэрэнгүй ойлголттой болдог гэсэн үг. Өөрийгөө за би өөр нь ямар байгаад байгаа юм байна гэдгээ илүү ажиглаж мэдэрч эхэлдэг. А томчуудын хувьд бол маш олон энэ жилийн энэ оо хур гэж яриад байдаг тийм. Хурсан. Тийм. Хурсан тэр их гомдол хараасаа айд сэргэлзээ тийм. Одоо өмнөх төрлүүдэд авсан тэр их олон мэдээлэл маш их зүйлүүд бидний энэ далд хамсарт хадгалагдаж байгаа учраас тэр зүйлийг цэвэрлэхэд мэдээж хугацаа хэрэгтэй. Гэхдээ бяцлал хийх явцад ингээд нөгөө юмнууд сэтэрж гарч ирдэг. Аа нэг юм бодогдоогүй өрөөс айл нэг 10-20 жилийн өмнө ч гэдэм юм уу те бодож исэн тэр нэг гэмтэл авч исэн юм зүсч байд юм уу, айд сэргэлзээч байд юм уу, тэр нэг эвгүй зүйлсүүд эсвэл хин нэг надад нэг юм гомдоо хүү хэлж исэн хүчтэй мэдрэгдэж орж ирэх юм уу, тийм зүйлсүүд байдаг. Тэгэхээр нөгөө удирдлагтай бясалгал хийж ингэж багшийн удирдлагын дор юу бол их зүгээр байдаг. Тэгэхгүй шууд ингээд анзаараад ажиглахаар маш их тэр нөгөө нэг айд сэргэлзээ гомдол дээр ингээд төвлөрөхөр хүн улам ингээд тэр маань ингээд энерги ингээд ихсээд улам хүч оруулаад ах талтай байдаг. Тийм болохоор удирдлагтай бяцлал хийх юм бол өдрөөс өдөрт та тайван амгалан болно гэсэн үг. Томчууд бол өдөрт нэг 2-3 удаа ингээд бяцлалаа хийгээд байгаа юм бол маш өөрчлөгддөг. 10 хоногийн дотор бол бас хөөх ингээд тий төвлөрөлттэй, ажиглалттай илүү юм өөрийгөө анзаарсан. Аа эн чинь бас надаас болоод би ингээд тий өөрөө зовоод байгаа юм байна шүү. Хин нэгэн гадаад нөхцөл байдлаас илүү энэ нөхрөөс болоод байна, эсвэл энэ хүүхдүүдээс болоод байна, эсвэл тэрнээс болоод байна гэхээс илүүтэйгээр өөр дээрээ илүү ингэж ажиглаж алдаа дутагдлыг өөрөөсөө илүү олж харддаг болตก гэсэн үг. Ялангуяа томчуул нэг тийм айцтай байдаг л та тий. Хүүхэд бол маш хурдан гэдэг нэг ингэж удирдлагын дор багшийн үгийг сайн сонсоод ингэж явцдаг. Тэгээ том хүмүүс нэг юм айцтай байдаг л та. Би энэ юм аярчул тэр тэгчих болоо, энэ тэгчих болоо гэдэг юм тэгчих болоо гэдэг. Айц дунд байгаад магадгүй одоо нөө бяцлаглаас ингээд жоохон юу яадаг гэж магадгүй гэж бодогдлоо л доо. Тэг өөрөө очиод мэдээж ярих юм чинь тэр хүү дотоод сэтгэлийн бас сонсох хэрэгтэй болж байгаа шүү дээ бяцлал гэдэг чинь. Тэг яг юунаас ядраад энэ, яагаад энэ, яагаад стресстэй болоод энэ асууж мэдээж хоорондоо багштайгаа ярилцчихээж энэ чинь бас имжлэгдэх тэг ийм зүйл байгаа болоо гэж бодож байна л доо. Сургалтын дээр бол багштайгаа ярилцаад асуух юм чөлөөд асуугаад явна. А хүмүүс болохоор яг айдаг байхгүй яна гэхээс эхэлж их болов. Тэгээлч юм болов гэдэг ингэдэг. Энэ бол зүгээр биднес өөртөө дотор хаагаад байгаа ус би бол нэг амар ингээл тэлтээгүү штэ тий. Тэгэхээр ингээд чөлөөтэй асуух хэрэгтэй. Би бол юу ч хамаагүй асуу. Зүгээр юу ч өөр нэг гачин юм байсан ч хамаагүй асуу. Тэрнээс л юм үүддэг байхгүй. Тэгэхээр тэрийг ингээд асуу гэдэг. Дээрээс нь хүүхдүүд хурдан өөрчлөгдөх нь үнэн. А хүүхдүүд хичнээн одоо жишээлбэл гадны тэг эцэг ихт нөлөөлөхгүй байх боломж хүүхдүүд байгаа. Яагаад гэвэл яаж хүүхдүүд ч гэлтгүй бүх хүмүүс. Өөрөө дотор асрах хүчтэй, төвлөрөлттэй, тэнцвэртэй байж чадах юм бол юу ч танд нөлөөлж чадахгүй. А харин тийм байж чадахгүй бол бүх юм танд нөлөөлнө. Тийм учраас ихэнх одоо ингээд эцэг ихчүүд хүүхдүүдэд тагуулж ирдэг. Гэхдээ хүүхдүүд бол байдгаараа л гэдэг үүрэгэд. Тоглол тоглол асрал асрал тий. Гол нь өөрсдөө болдгоо. Тэгэхээр хүүхдүүд маш гоё болно, маш хурдан өөрчлөгдөн. Аа. Гинэн цагаахан гоё болчиход ингээд очиход аав ээж нь буцаал нөгөө ашиг цангаа гаргадаг. Тэгэхээр томчуудад өөрсдөд нь маш их асуудал байдаг гэдгийг бас өөртөө сайн ойлгох хэрэгтэй. Аа хүүхдүүд ч ихсэн асуудал байгаа тэрийг бол дорхноос чинь. Тэгтээ яах юм. Энцээ засаад явуулдаг гэртээ очиод буцаал нөгөө нэг хөрүүлтэй оруултаа ч юм уу тий ойлгохгүй шүүд ийм орчинд очих нь хүүхд буцаал бохирдож эхэлж байна. Тэгэхээр ерөөсөө гэр бүлээрээ л хийх зүйл. Гэр бүлээрээ байдгаа Монголоос цаашаа бүх улсаараа л
дэлхий дээр л амар амгалан их тэмдний төлөв явж байгаа шүү дээ. Бүх хүн л амар тайвныг хүсэж байгаа шүү дээ. Бүх хүн л зовлонгоо салахыг хүсэж байна шүү дээ. Зовлон хаанагаа сэтгэлч юм байгаа. Ганцхан сэтгэлч юм байгаа шүү. За тэгэлгүй яг хуу бас өнөөдөр хүрэлцээ ирж бас баггүй мэдээллийг өгч тээ энэ бол байнгын хүмүүст одоо тээ хүрэж явах хэвээр зүйл болов гэж бодчих л дээ. Тэгжээж хүмүүс бас ухамсарлан тэгжээж би яг ингээд байна а өөрийнхөө одоо юу гэдэг алдаа дутагдлыг мэддэг болно. Өрөөлд тээ зовлон өгөхгүй тээ өөрийнхөө хэмжээнд яг одоо тээ бяцлахснаар зовхгүй тээ ямар нэгэн өвчин эмгэгтэй болохгүй ихний шат гэж ойлгож байна л да. Тэгээд та хоёртаас үргэлж энэ сайхан мэдээллийг хүргэдэгт маш их баярлалаа. Бас ажлын амжилт хүсье. За танд болно. Та бүхэнд маш их талархлаа. За бүгдээрэнд нь баярлалаа. Бүгдээрэнд нь ажлын амжилт хүсье. Тэгээд сэтгэлийн амар амгалан байдлыг хүсье. За тэгэхээр бас доорх нэг юм хэлж. Тэгэхээр хүмүүс нөгөө бяцлал ингээл манай лайв хичээл мөн бяцлалын талаарх мэдээллийг бүр 2 жил үзчихээ бяцлалд орж ирсэн. Зарим бяцлалд орж ирэхээс айдаг. Тэгэхээр зүгээрээ аа маш гоё зүйл байгаа. Биднес одоо бяцлал хийсэн ч хийгүүч адилхалт зовж байгаа шүү. Түүх хийгээд бүр гоё дээр төснө дээр. Тийм болохоор ерөөс айж эмэх зүйл байхгүй. Энэ бол маш гоё. Тэгээд дээрэс нь ерөөсөө юм хүлээлт үүсгээл тээ. Тэгэл удаатай хэрэггүй. Шууд өөрөө өөрчилж бас эхлээрээ. Тэгэх юм бол өнөөдөр өөрчилж эхэлсэн цагаас эхлээл та шууд тээ. Энэ нэг юм байдлаа дээрдэд явж шүү. Багаал дээр дээд нэг шиг явж тийм болохоор бүгд бас бяцлалтаа шууд итгэлтэйгээр ороорой. Яагаад гэвэл би өөрөө туулж үзээд өөрөө энэний үр шимийг нь үзээд мэдсэн учраас та бүхэн баттай хэлий. Таныг өөрчилж чадна. Тийм учраас эргэлцэхгүй зарим зүйл шууд сонголт хийх шаардлагатай байдгийг цаг хугацаа алдахгүй. За тэгэхээр бүгдээрээ сонголтоо хийх. За стар хуцсны дугаараар мэдээлэл аваад бас сургалтын бяцлалын маань бас 7 сарын 29-нд бас хичээл эхлэх гэж байгаа. Үүнд бас бүртгүүлээрэй гэж хэлмээр. Дээрээс нь Facebook ариун эрчим пэйж хуудсанд ороод бас лайв тий хичээлүүд байгаа. Түүнийг бас сонирхож үзээд бас бүртгүүлвэл бас илүү их мэдээллийг авах болов гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн кофе цайны нэвтрүүлгээр ариун эрчим бяцлалын төвийн багш Нямбаяр Чинзаяа нар өргөдөө оролцлоо. Та хоёртаа маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье. За тэгээ үзэгчд маань үргэлжлүүлээ UB-с лист байгаа хамтаагаараа.